Өнөөдөр манай Дэлхийн банкны санхүүжилтээр манай Улаанбаатар цэвэр агаар төслөөс нийслэлийн засаг даргын хамгийн газартай хамтраад хэрэгжүүлж байгаа нэг үйл ажиллагаа явагдаж байна. Энэ нь болохоор цэцэрлэгүүдийн ангиудад зориулсан дотоод орчны агарын шүүлтүрийг сорилуулах, гардуулах ийм ажиллагаа явагдаж байгаа маа. Энэ нь болохоор манай төслийн зүгээс судалгаа хийгдсэн. Энэ судалгааны үндсэн дээрээс одоо цэцэрлэгийн хүүхдүүдэд ялангуяа өдөржингөө одоо цэцэрлэг дотроо байдаг энэ хүүхдүүдийн дотоод орчинд одоо агарын шүүлтүр ямар үр нөлөөтэй вэ гэдэг энэ судалгаа хийсний үндсэн дээрээс энэ бол одоо энэ шүүлтүрийг заавал суурьшуулснараа хүүхдүүдэд илүү эрүүл мэндийг нь хамгаалах тал дээр илүү үр нөлөөтэй байх юм байна гэсэн судалгааны үндсэн дээрээс энэ шүүлтүрийг бид нэр өнөөдөр 200 ширхгийг нийслэлийн хамгийн утааны бохирдол ихтэй дүүрэгт хэсэгт оршиж байгаа 50 цэцэрлэгийг сонгож аваад тэгээд одоо өнөөдрөөс ингээд суурьшуулж гардуулж эхэлж байгаа. Эхний ээлжинд ямар ч байсан 200 фильтрийг одоо 50 цэцэрлэгт хамгийн бохирдол ихтэй байгаа 50 цэцэрлэг суурьшуулад дараагийн шатанд бас үлдсэн цэцэрлэгүүдийг хамруулах тийм төлөвлөгөөтэй байгаа. Нийтдээ гэр хороололд 83 цэцэрлэг байдаг. Хоёр дахь шатанд энэ 83 цэцэрлэгийг бас бүрэн хамруулъя гэсэн тийм бодолтой. За энэ бол өртгийн хувьд бол нэг фильтр бол нэг 370 орчим долларын өртөгтэй юм фильтр байна тий. Ер нь зах зээл дээр байгаа үн ханшаа бол ерөнхийдөө фильтрийнхаа хүчин чадал болон хэмжээнээсээ шалтгаалаад нэг 500 мянгаас 2-200 мянган төгрөгийн үнэтэй. Бас угаасаа зах зээл дээр манай дээр бол хэрэг байж байгаа юм фильтрүүд зарагдж байгаа юм фильтр байдаг тий. Нилээд арга хэмжээ зөвхөн байгуулаад байна л да. Агарын бүхлээс нэгэнт одоо ингэ тулгарцсан энэ чинь агарын бохирдлыг бид нөөдөр маргааш та бууруулж чадахгүй байгаа чинь ерөөсөө хамгаалах хэрэгтэй. За хамгаалахын тулд яг оо гэхээр бид нэр яг өөртөөхөө зүгээс бол цэцэрлэг сургууль өрхийн имлгүүдэд одоо доторхтлын агаар орчныг сайжруулах энэ төслийг хэрэгжүүлж байна. За эхний ээлжинд яг агарын бохирдол өндөртэй байгаа дүүргүү 5 дүүргийг сонгож аваа 5 дүүргийн одоо 5 дүүргт одоо 200 агаар цэвэршүүлэгчийг байрлуулж байна. Өнөөдөр бол нийт цэцэрлэг дээр хамгийн одоо сонгино хайрхан дүүргийн хамгийн агаарын бохирдлыгтэй цэцэрлэгс хэлэхэд явж байна. Ер нь бол үрдэн бол гарна. PM2.5 гэсэн нарийн ширхтээ тоосон цэрийг сорох хүчин чадалтай. Ийм таних төхөөрөмжийг бэрдлэгийн банкны төсөлмжтэйгээр орж ирүүл сурлуулж байгаа. Эцэг эхчүүд ялангуяа одоо хүүхдийнхээ яг энэ эрүүл мэндийг энэ яг энэ асуудалтай энэ орчинд бол хамгаалах нь хамгийн чухал. Одоо маск зөвлөх, ирж очихт нь маск зөвлөх, гэр орондоо бас энэ шүүлтүрийг боломжоор бас авч тавих нь шаардлагатай л да. Ерхий боловсролын хүүхдүүдийн дунд 1-5 дугаар ангийн хүүхдүүдийн дунд яг хүүхэд 5 дугаар анги хүртэл хүүхдөд ерөнхийдөө бол агарын бохирдолд хамгийн их өртдөг гэсэн юм судалгаа гарсан. Нөгөө хүүхдийн нөгөө өндрөөс шилтгаалдаг. Тэгэхээр энтэй холбоотойгоор бид нэгээс 5 дугаар ангийн хүүхдүүдийн дунд өнөөдөрс эхлээд 40 мянган маскыг тараач. Урд өнгө нээгдэж байгаагүй ерөнхийдөө бол энэ ажилд бол урлаг соёлын залуучууд бид нар маш их дэмжиж одоо самтарч ажиллаж байгаад бол баяртай байгаа. Тугаасаа л хэн болгонд тулгараад байгаа утааны асуудал бол үнэхээр бүхэн болгоны стресс түлж байгаа. Тэр утгаараа урлаг соёлын юм бол энд бас өөртөө чадхтуу хоолоогоор хамтдаа байх хэрэгтэй гэж бодоод өнөөдөр цэнгэлэгт хоёр хамтдаа энэ үйл ажиллагааг дэмжиж энэ ажилд оролцож байгаа баяртай байгаа. Тэгэхээр яг урд өмнөх одоо хотын удирдлагууд бол тодорхой ажлуудыг зохион байгуулж ирсэн ч гэсэн яг одоо хүн рүү чиглэсэн тэг яг одоо ард иргэд рүү чиглэсэн ийм үйл ажиллагааг бол зохион байгуулж байгаагүй гэж бол би өөрөө боддог. Тэгээ тийм учраас яг энэ өнөөдөр бас энэ үйл ажиллагааг зохион байгуулж байгаа хотын даргад тэг нийслэлийн удирдлагуудад бас баярлаж байгаа илэрхийлмээр байна. Өнөөдрөөс эхлээд бид нэр тэмцэж эхлээд тэг өөрсдөө хамгаалахгүй бол хин нэгэн биднийг ирэл хотын утааг арилгаа эсвэл агаар шүүчэр бүгдийн шүүж аваал тэ эсвэл хотын маань үйлгээл эсвэл газ барилга барайл ингээд шийчин гэдэг асуудал яг өнөөдөр бол байхгүй. Тийм учраас бүгдээрээ хүн болго өөр өөрсдийг хамгаалах хэрэгтэй. Хүн болго дамны хаалт зүүж хөвших хэрэгтэй байна. Тэгээд хотын удирдлагуудаа болон нийслэлийн одоо удирдлагуудаа маш их баярлаа гэдгийг хэлмээр байна. Тэгээд урлаг соёлын залуучууд бид нар бүгдээрээ бас энэ үйл ажиллагаатаа бол нэгдэж байна. Тус үзэл хийх хамгаалж байна. Мэргэжлэнгүүд авчгээд гараах юм. За. Аа, эргээд бид нар гадаа гараад үйлчлийн гадуулж байгаа юм аа, гараа шиг зурулах юм байна.